ما حطيتش فيها. من بعد استلم بالتين وتتوك شنو وتتوك نزل Zombi korkuyor mu benim bacı? Dur bir iş yapar, dur zombi attık da, dur ne iş yapar ki?열진이 열진이 오지 일단 열두시 Nikt tam był w tym momencie. Ma ty gdzie on? Nie, na ty tam, lub czy ty na ty? Nie, ty to ty. Вот тага таны уг зомбины хүрлөө. Дэн шиг бодох юм. Вот он алдчихсан юм байна. Үгүй. Хамраа гээд чи тэг зомбины хүр бодсон биз дээ. Тэр чиний бууч энэ дэшэ гэж ойлгоод байгаа байхгүй. Хажин сарха. Тим алдаатай юм байна та. Яваа буур удаа та. Ака. Икем үү? Үгүй ээ. Наа чин дээр хүмүүс юундэл байна. Хүмүүстэл алдаж байгаа. Надад одоо зүгээр одоо ингээ харахад чамруу чиглүүлж юм бидээ чиглүүлсэн юм уу? Тий шиг давуу л. Жохоос маус хаад гээд чиглүүлээ. Дээр юу? Тэгж байгаа. Тэгж байгаа. Би юу? Гэвэл мөрөө. Таа таа. Ялгаагүй л дээгүүр.
Би Авхгүй эхнээсээ эргүүлж ингээд яваад. Яг натруу. Яг натруу. Наа кем яа гэдэг дэр. Яг ингэж байгаа байхгүй чи наа шаарда. Чи натруу байхаар ингэж. Ингэж харагдаад байна. Дээшиг. Аа сайн. Муу шуурхан боо талааг үзээ харна. Төвөнд залж байна. Хөөс бат. Банаа. Аа. Аа, чинь. Тэр одоо юу болж байна? Заа. Одоо буула. Зоо. Тавхан. Басто. Басто төшөө. Хаан тайна. Үстэл хэлэвчтэй байна уу? Мхм. Кот каш шиг шиг байна да. Аа. А чигэр замаар юу вэ? Татлагтаа сагч. Тийм ба тийш өч. Дуу. Яа. Мат мод чиш чи. Ушод уурштад Лахматор уурштад мөрөвч нь өөрөө. Яа да та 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 мөрөвч. Яагаад наагаад юм бэ? Яа энэ чи. Бома. Хатуу байгаа юу? Аа, шүү. Чи зөвсөн юм уу? Ашлаггүй юу шүү? Би боохгүй. Уу, бенч бич. Амбаа татчихад ирэх юм шиг байна. Намаг. Аа, бодоо. Алцаа, алцаа. Онгойлгосон юм шиг. Ой. Би гараад байна. Наад мөч ухаалцсан. Наад та дуусах. За бод ч ухаалцсан. Одоо босоод л шүү. Би гараад байна. Уста. Ахаа дүр бийж магадгүй шүү. Хоёрыг авах юм уу? Йоо. Хоёрыг авах та. Хит үт юм да. Дүр сав байх юм шиг. 3-аас 5-ын хооронд байх. Таста. 3-аас 5-ын хооронд. Аа. Тэгэхээр чи тайм юм байна бодлоо. Ах их тут зомби гэхтэй. Торд мөгөө.
Энд чи юу гэдэг? Тэ биш. Энэ фотод л тэ фотон. Давай чим их. Ну да. Чем их тут? Ой. Вечера, Минихо. Вечера. Чем бену? Тем мать во. Не вот это. А вот там кто-то тут асмит барком. Айс пап, не. А? Айс пап, им бал чанга. Я чай. Как мать маса, айс пап, айс пап. Вурди дахити шет. Хм? Чай чай он ба. Мэй чай амдула чай сайда, тэр нүхтүй чинг бэнш дэрэста. Гурон гурон хур. Я то вата валда порово сэрхм ба. Хэлмэ? Мульчат. Сугад галтчао бишу. Умбад хэд аймар хуйгэлсэ яч. Аймар хуйгэлсэ. Амбэлсэ мэчэ? Амбэлсэ. Эдэхтэй энэ карус лаймар бишу. Амдалаа. Юлдсэ. Ага. Ага.